Монгол улсын их хурлын эрхэм дарга, Монгол улсын их хурлын эрхэм гишүүд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэн мэдчилье. Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссын тухай хуулийн 31-р зүйлийн 31-4-р хэсэгт эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх асуудал иргэсэн гишүүн. Эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх үйл ажиллагааны тайланг жил бүрийн эхний өдрөлд хувь зүйн байнгын хоронд танилцуулан хэвлэн нийтлэн гэж хуульчилсан билээ. 2022 оны 6 сарын 2-ны өдөр эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх асуудал иргэсэн гишүүнийг томилсноос өнөөдрийг хүртэл буюу 10 сарын хугацаанд хийсэн ажлыг дараах бүтцэдтэйгээр бичиж та бүхэнд танилцуулж байгааг хүлээн авна уу. Эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх үндэсний ажиллагааны хууль эрх зүйн орчны шинтгэл, эрүүлшүүл тулгах, хууль бусаар баримтлах, ялварлан гадуурх гэмтрэгүүдийн эрх зүйн зохицуулалтын онцлог статистик хийсэн дүн шинжилгээ, эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх хяналт шинжилгээ, эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх сургалт сурталчилгаа, эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх үндэсний ажиллагааг бэхжүүлэх чиглэлээр хийгдсэн ажлын бүлэг болгон тус бүр тайланд оруулсан болно. Эрүүлшүүлтийн эсрэг конвенц, түүний нэмэлт протокол, Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссын тухай хууль заасан зарчимд нийцүүлэн эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх үндэсний ажиллагааны асан хараг эрүүлшүүлт хүн Монголын төлөө гэж тодорхойлон эрүүлшүүлтэд ангид байх эрхийг зөрчиж болзошгүй тогтолцооны шалтгаан нөхцөлийг судалж эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх үндэсний ажиллагааг үр нөлөөтэй, бодтой, хүртээмжтэй зохион байгуулахад үндэсний болон бүс нутгийн хэмжээнд манлайлагч нөх эрхэм зорилгыг тавьж дараах стратегийг баримтлан ажиллаж байна. Үүнд зорьсон сэргийлэх хараат бус бий даасан цогц үйл ажиллагаа бүхий тогтолцоог бэхжүүлэх, эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх ажиллагааг үр дүнтэй зохион байгуулах, хяналт шинжилгээг тогтмол үр дүнтэй хэрэгжүүлэх, хүн бүрд эрүүлшүүлтэд ангид байх эрхийг нь мэдүүлэх, эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх зарчмын хэрэгжилтийг хангуулах зэрэг болно. Хүний эрхийн үндэсний комиссын тухай хууль заасан бүх газар буюу хүн өөрийн хүслээр гарч явах боломжгүй нөхцөлтөө нийт 843 газарт давтагдсан тоогоор жилд 144,000 гаруй иргэн урт богино ямар нэг хугацаагаар байрлаж байгаагаас нэн тэргүнд эрүүлшүүлт тулгах, үндэг бус харьцаа, ялгуулан гадуурхалтаас ангид байх эрхийн хэрэгжилтийг хангах хүрээнд зорилттой бүлгийн ойролцоогоор 37,000 гаруй хүнд тогтмол хүрэлцэж хяналт шинжилгээ, урьдсан сэргийлэх ажлыг хууль олон улсын гэрээнд зааснаар хийх шаардлагатай байгаа бөгөөд энэхүү урьдсан сэргийлэх ажлыг шүүх эрх мэдлийн болон мөрдөн шалгах, хууль сахиулах байгууллагын удирдлага, тэдгэрийн албан хаагчдын хамтын ажиллагааны үр дүнд хэрэгжүүлэх боломжтой юм а. Ялангуяа эдгээр 843 газрын удирдлага албан хаагчдын манлайлал, хүний эрхийн мэдрэмж, хандлага, хэлбэрийн төдий бус үйл ажиллагаа туйлын чухал байгааг онцлон зүйтэй. Бид тайлангийн хугацаанд эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх үйл ажиллагааны чиг үүрийн хүрээнд хийсэн ажлуудаас товч хуриангуул нь танилцуулбал 2022 оны 8 сарын 4-ний өдрөөс хойш нэгжийн 5 албан хаагчтайгаар Сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн шүүх сэтгэц зэмэг судлалын клиник, асрамжийн тасгууд, ахмад тасны үндэсний төв, шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа төв, орон нутгад байрлах 20 анги, цагдан хорих хаалта 461-р анги, баривчлах байр, цагдан хорих байр, цагдаагийн ерөнхий газрын харьяа цагдаагийн газар хэлтсүүдийн эрүүлжүүлэх саатуулах баривчлах байр, сургуулийн дотор байр зэрэг нийт 23 газар орон байршилд батлагдсан удирдамж төлөвлөгөөний дагуу хяналт шинжилгээ хийж тэдгээр газар төрийн эрх бүхий байгууллагын шийдвэрээр өөрийн хүсэлтээр гарч явах эрхээ хязгаарлуулсан хүмүүсийн эрхийн хэрэгжилт мөн албан хаагчдын хөдөлмөрлөх нөхцөл эрүүлшүүлт гарч уулзшгүй тогтолцооны шалтгаан нөхцөлийн асуудлыг судаллаа. Хяналт шинжилгээний хүрээнд нийт 10614 км зам туулан өөрийн хүсэлтээр гарч явах боломжгүй нөхцөлд байгаа 1954 хүнээс олон улсын жишиг стандарт, өөрийн улсын хууль эрх зүйн орчны онцлогт уялдуулан боловсруулсан асуумж авч хойрхол хэдлж байгаа болон цагдан хоригдсон баривчлагдсан 411 хүнтэй ганцаарчсан ярилцлага хийж 48 ажилтан алба хаагчтай өөрсдийнх нь хүсэлтээр уулзж 209 хүн зөвлөгөө өгч харьяалын дагуу 6 гомдол мэдээлэл шилжүүлэн шалгууллаа. Үндэсний урьдсан сэргийлэх үйл ажиллагааны хүрээнд хяналт шинжилгээгээр тогтоогдсон эрүүдэн шүүх болон бусад хэлбэрээр хэрцгий хүнлэг усаар шийдэх буюу хүний нэр төрийг дормжлон харьцуулж болзошгүй нөхцөл байдлыг арилгуулах урьдсан сэргийлэх зорилгоор байгууллага албан тушаалтан хуулийн этгээдэд 11 зөвлөмжийг хүргүүлж биелэлтийг тооцсон ажилласан байна. Мөн шүүх эрх мэдлийн болон мөрдөн шалах хууль сахиулах байгууллагын албан хаагч зорилттой бүлгийн иргэд буюу нийт 3357 хүнд эрүүлшүүлт тулгах хүнлэг ус харьцаа, ялгуулсан гадуурхалтаас ангид байх болон хүний эрхийн асуудлаар сургалтууд хийж сэтгцийн тулгамдсан асуудалтай болон хүүхдийн альва хэлбрээр гарч явах болзошгүй гарч явах болохгүй газарт байгаа хүүхдийн эрхийн асуудлаар мониторинг хийх гарын авлагуудыг эрдэмтэн судлаачдын оролцоотойгоор боловсруулж төрийн албан тушаалтан иргэдэд олон нийтийн мэдээллийн хэрэгслээр үйл ажиллагаагаа 8 удаа, цахим мэдээллийн хэрэгслээр 32 удаа олон удаагийн татамжтайгаар сурталчилан ажилласан бөгөөд эрүүлшүүлтэд зорьсон сэргийлэх үндэсний ажиллагааны талаар тухай бүр цахим утсаараа олон нийтэд мэдээлж ирлээ.
Ирүүлшүүлтээс Ирүүлшүүлтийн эсрэг конвенцийн нэмэлт протокол батлагдсны 20, нэгдсэн үндэстний байгууллагын Ирүүлшүүлтийн үндсэн зэрэг тороо байгуулагдсны 15 жилийн ойн арга хэмжээнд Монгол улсаа төлөөлөлд оролцуулмаг хэмээн аль биесээр урьсан нь Монгол улс үндэсний урьдсан сэргийлэх механизм байгуулсантай холбогдуулан гэрээний үүргээ нэр төртөгөр биелүүлж байгааг онцсон үйл явдал юм аа. Харамсалтай нь Ирүүлшүүлт тулгаж хүнтэй хүнлэг усаар доромжлон харьцаж, хууль усаар мөрдөх нотлох ажиллагаа явуулж, олон жилийн яш шийтгсэн үйл баримт олон нийт дэлгэгдэж, нийгмийг айдас давтуулж, ардчлан нийгмийн үнэт зүйлсийг үүсгэсэн үйлдэл эсвэл өнгөрсөн хугацаанд гарч түүний сүдэр одоо хүртэл арилжгүй байна. Монгол улсынхаа үндсэн хууль олон улсын гэрээгээр хамгаалсан хүний эрх эрхийн төлөө иргэдийнхээ өмнө хүлээсэн үүрэгтээ үнэнч байж, эрсдлээс үүлэн зориг гарган зүтгэж байгаа олон олон шударга төрийн аль багч хүнлэг хүмүүсийн итвэх санаачлаг бодиттой үйл ажиллагаа олон нийтийн дэмжлэгийн үр дүнд бид хүний халдшгүй байх Ирүүлшүүлтээс ангид байх эрхийн аимшиг зөрчлийг мэдж хожууч гэсэн хор хөрлийг засаж залруулах зөрчигдсэн эрхийг нөхөн сэргээх боломж гарлаа. Дахин ийм харамсалтай хүний үнэт зүйл мөн чанарыг үгүйсгэсэн харгас хэрэг гаргуулахгүй тулд бид Ирүүлшүүлтийн эсрэг хамтдаа чин сэтгэлээсээ үр дүнтэй тэмцэж үндэсний урьдсан сэргийлэх механизмыг тогтолцооны үед цаг алдалгүй улам бэхжүүлэх нь зүйтэй байна. Монгол улсын үндсэн хууль Ирүүлэн шүүх болон бусад хэлбэрээр хэрцгий хүнлэг усаар буюу хүний нэр төрийг доромжлон харьцах шийдэхийн эсрэг конвенц, түүний нэмэлт протокол, Монгол улсын олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэхийн чухлыг эргэн санаж, нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн механизм тэдгээрийн хараатус шинжээж, ажлын эсхийн зөвлөмжийг гарцаагүй хэрэгжүүлэх шаардлагатайг анхаарч, Ирүүлшүүлтээс урьдсан сэргийлэх үндэсний ажиллагаа Монгол улсад чинээр бүрэлдэхүүн бий болж байгаа эмзэг үе гэдгийг мэдэрч, маш олон хаалттай хаалхны цаана байгаа хүмүүсийн эрхийг хамгаалахыг чухалчлан хууль тогтоогч, улс төрч, олон улсын байгууллага, төрийн бус байгууллага, хүний эрхийн болон нийгмийн зүтгэлтэн, судлаачд, иргэдийн оролцоо дэмжлэг нэн хэрэгтэй байгааг тодтгон Монгол улсын эрүүгийн хууль, эрүүгийн эрх хянажлуулах тухай хууль, хүний эрхийн үндэсний комиссийн тухай хууль болон бусад хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулах замаар тулгуурч буй сорилт бэрхшээлүүдийг шийдвэрлүүлэх нь зүйтэй байна. Ирүүлшүүлтээс урьдсан сэргийлэх үндэсний ажиллагааны тайлан түүнд тусгсан асуудлын хүрээнд холбогдох шийдвэрийг гаргаж өгнө. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.